Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын Засгийн газраас 2022 оны 5 дугаар сарын 4-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн төрийн болон орон нутгийн өмчит компани тухай хуулийн төсөл бол хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн хэлэлцэг хэсэг асуулыг Эзэнсгийн байнг ороо 2022 оны 6 дугаар сарын 7-ны өдрийн хурлаанаар хэлэлцлээ. Хууль санаачлагч нь төр орон нутг өөрийн хувь нөлөөлсөн хуулийн этгээдийн хувьцаа эзэмшигчийн эрхийг хэрэгжүүлэгчийг үүрэг эрх хэмжээ хариуцлага тодорхой хуульчлах замаар компани засаглал, ил тод байдал, цахилгаан хариуцлага, ашигт ажиллагаа, үр ашиг сайжруулах, зах зээлд төр болон орон нутгийн зохистой оролцох, хувийн өвшил эдийн засгийн хөгжлийг хангах зорилгоор хуулийн төслийг боловсруулжээ. Хуулийн төсөл батлагдсанаар эдийн засаг нэмийг хөгжүүлэх ач холбогдол бүхий томоохон төслийг хэрэгжүүлэх, төр хувийн өвшлөлтөд тэгш нөхцөл, адил дүрмээр аж ахуй эрхлэх замаар байгалийн байлгыг бий болгох, байлгыг оновчтойгоор дахин хуваарлах тогтолцоо бий болгох, суур нөхцөл бүрдэх зэрэг нийгмийн эдийн засаг хууль зүйн таатай үр дагавар үүснэж төсөл санаачлагч үзжээ. Байнгын орооны хурлаанаар хуулийн төслийг хэлцэх үед Улсын хурлын гишүүн Баттөмөр хилцүүлгийн явцад хуулийн төслийг сайжруулж, хөрөнгийн зах зээлд уялдуулах, газрын байлаг гэх мэт тодорхой салбаруудад төрийн эмчийн компани болгоор дэмжих, гадаад улс орнуудын төрийн сайн туршлагыг авах, Улсын хурлын гишүүн их баяр реформын шинжтэй хуулийн төслийг хилцгийг дэмжиж, энэ хуулийн төслөд уялдуулж төрийн эмчийн суур хууль, байлгийн сангийн тухай, газрын багц хуулиудыг хамтдаа хилцэх, энэ хуулиар аж ахуй тооцоод улсын үйлдвэрийн газруудыг зэгцэлж зориултаа болгох, компани засаглалыг ил тод нээлттэй шилэн болох шаардлагатай талаар Улсын хурлын гишүүнд орж хаан төрийн эмчийн компаниудын тоог цөөлж, төлөөлөл удирдах зөвлөгийг болон удирдлагын багийг хараах бус мэрэгжлийн чадварлаг сонхон байхаар бүрдүүлэх, ингэснээр хэл ахуй авилга багасах боломж бүрдэх гэсэн сануудыг хэлсэн болно. Байнгын орооны хурлаанд оролцсон гишүүдэд олох дээр хуулийн төслүүдийг үзэл баримтлалын өрөөнд хэлцгээд дэмжиж, Улсын хурлын чуулган нэгдсэн хурлаанаар хэлцүүлэх зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ. Төсвийн төрийн болон орон нутгийн өмчит компани тухай хуулийн төсөл Монгол Улсын засгийн газарт ирэх болох тухай хууль хүчингүй болсон тооцох тухай, аж ахуй нэгжийн орлогын албан татварын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, архив албан хэрэг хөдөлтийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, дампуурлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, концессийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, инновацийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, ирээдүйн өв сангийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, Монгол Улсын их хурлын сонгуулийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, аймгийн нийс сум дүүргийн иргэдийн төлөвчтэй хурлын сонгуулийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, өрийн удирдлагын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, татварын ерхий хуульд өөрчлөлт оруулах тухай, төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, төрийн аудитын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэл худалдаа хөшлөгийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, хуулийн этгээд улсын бүрдлийн хуульд өөрчлөлт оруулах тухай, компани тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, өрсөлдөөний тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зөрчлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зөрчил шалган шийдвэрлэх тухай хуульд нэмэлт оруулах, Монгол Улсын яамны эрх зүйн байдлын тухай хуульд нэмэлт оруулах, Монгол Улсын засаг захиргааны нутаг дэвсгэрийн нийгмийн удирдлагын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг хилцэх хэсэг талаар Эзэнсгийн байнгын орны санал өгөлтийг хилцсэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Баярлалаа.